FIFA 2018 Aces 2018 оны 100 Оросын холбооны үсэд цохоогдох Хөлбөмбөгийн дэлхийн авраг шалгуулах тэмцээнийг амдаар үцхийг FC Barcelona клубийн фэн Кунье та бүхнийг Special Travel дурж байна. Нэгдүгээр зэрэглийн суудалд тулан шүтэн бишрдэг дологчтой алган дээрээ сарах ховрхон боломжоо бүү алдаарай. 2010 оны дэлхийн авраг ялагдшгүй Армада Испани шигшээ. 2016 оны Европын авраг дэлхийн шилдэг өлмөгчин Кристиано Роналдогоор ахлуулсан Португалийн шигшээ багийн тоглолт Нарлиг Сочи хотод. 1978 1986 оны дэлхийн авраг Аргентины шигшээ баг Европын 5 удаагийн шилдэг өлмөгчин Лионел Андрес Месси тэргүүтэй Аргентины шигшээ болон Исландийн шигшээний тоглолтыг Москва хотод хамтдаа үзэж дөрөгцгөөе. Монголын үнэнч фэнүүд та бүхнийг Москва хотын улаан талбайгаар аялан хар тэнгисийн наран шарлах тусан хөлбөмбөгийн хөгжөөн дэмжигч хүнд хизээч мартагдашгүй гайхалтай аялалд өрж байна. Шууд нислэгийн суудлын хязгаартай тул та яараарай. Ерөнхий зохион байгуулагч Luxury Travel Company хамтран зохион байгуулагч Монгол дахь Барселона клубийн хөгжөөн дэмжигчийн холбоо төрийн бус байгууллага. Дэлгэрэнгүй мэдээллийг 99.75 99.75 FIFA 2018 Aces